Та нар ер нь зурхаад итгэдэг үү? Тэгээ бас энэ хоёр ард хоорондоо зөгцсөн зөгцөхгүй гэдэг юмд итгэдэг үү? Би өөрийгөө Леонардо Ди Каприотой хэр зөгцөх вэ гэдгийг шалгаад үзчихд юм уу? За энэ нь их амархан. Mobicom application руу ороод Explore гэсэн дээрээ доошо гүйлгэж байгаад өнөөдрийн зурхаа гэдэг хэсэг дээрээ дараад тэгээд харийн зохицол гэж штэ. Тэгээ миний орд болохоор хумах. Тэгээд Leonardo DiCaprio хилэнцэн орд уу. Битэрийн хайр 50%, харилцаа 50%, бэлгийн амьдрал 30% гинэ. Ямар амар гаргаж ирдیں۔ Тэгснэ дараа төгс болзоог дүрслэх юм бол соёл урлагийн үзэсгэлэн эсвэл шинжлэх ухааны музейд очих нь тэднийг шинэ сэтлэр холбогдох боломжийг олгоно гинэ. Хэрвээ битэр болцох юм бол агуу би ч 25 нас өнгөрсөн ш. Тэгэхээр болцох боломжгүй. Тэгээ битээр үдэх юм бол давуу талууд болон сул талууд гэдгийг хүртэл гаргаад ирд юм ш. Та нар бас өөрсдийнхөө найз залуу, найз охин, краштайгаа ч юм уу тэгээд туршаад үзээрэй. Mobi AI гэдэг юм химэл оюухан ашигласан юм шинэ функц байгаа. Эндээс ордныхоо тухай бүр дэлгэрэнгүй мэдээллийг авч болно. Гэхдээ заавал орд гэлтгүй ер нь хүссэн сэдвэрээр ярилцаж болох юм билээ. Хай. Өнөөдрийн бичлэгээрээ би уг нь насны зөрүүтэй хосууд гэдэг бичлэг хийгэж бодож байсан байхгүй юу? Тэгсэн чинь дөнгөж ихний хүнийхээ тухай мэдээлэл ингээ бэлдэж байхдаа л угаасаа энэ хүнд яг тусдан бичлэг хийх хэрэгтэй юм байна гэж бодсон. Тэгээ энэ хүн бол мэдээж Leonardo DiCaprio. За Leonardo DiCaprio бол 1974 онд төрсөн. 50 настай. Удахгүй 51 хүрнэ. 11 сарын 11-нд төрсөн. Гоё өдөр төрсөн байгаа. Angel number. Тэгээд тэр хизээч 25-аас хөгшин 25-аас дээш насны эмэгтэйтэй болцдоггүй гэдэг юм яриа байдаг. Яг 25 хүрээл тэг 26 хүрэнгүүд нь шууд салаад хаяад дараагийнхаа залуу охиныг олдог гэд. Тэг яагаад ийм яриа яваад байдгийг бүгдээрээ одоо жихнээсээ харж үзье. Тэгээ бас Оскар дээр байхад Зендеяд нөгөө хөтлөгч нь тэгж хэлдэг шүү дээ. Зендея одоо 26 хүрлээ. Тэгээ одоо ингээ албан ёсоор Leonardo DiCaprio-тай болцож болохгүй насны дээрээ очичлоо гэдэг ийм жоок хүртэл болсон. Zendaya is here from Euphoria. Hello, Zendaya. Zendaya just turned 26 last week. Happy birthday. Happy birthday. 26 is a weird age in Hollywood. I mean, you're young enough to play a high school student, but you're too old to date Leonardo DiCaprio. Тэгээ тэнд бүр Zendaya ингээд царайг харуулж чадахгүй доошоо ингээд дараад би юм нээж болохгүй. За ямар нэг реакшн гаргаж болохгүй хилэн болно гэж байгаа юм шиг. Тэгэхээр одоо яг энэ яриа бүр хэр том цар хүрээтэйг ингээ харж болж байгаа. За одоо ингээ түүний найз охтуудын талаар ярьж эхэлцгээе. За 1999 онд Leonardo DiCaprio 24 настай байсан. Тэгээ тухайн үедээ Бразилийн алдарт модель болох Gisele Bündchenтэй үерхсэн. За энэ моделийг бол мэдгүй хүн байхгүй бах. Victoria's Secret-ийн хамгийн домогт iconic модельүүдийн нэг одоо 44 настай. Тэрээр 3 хүүхэдтэй, том хүүхэд нь 16-тай. Дундах хүүхэд нь 13-тай. Тэгээ сая өнгөрсөн 2 сард 44 настайдаа 3 дахь хүүхдээ үлгээд авсан байгаа. Тухайн үед Gisele Bündchen болохоор 19 настай байхдаа Leonardo DiCaprio-тай болцсон байна. Өөрөөсөө 6 насаар дүү эмэгтэйтэй болцсон гэсэн үг байх нь шүү дээ. Ер нь бол Leonardo-гийн болзооны түүхэндх хамгийн бага насны зөрүүтэй болцож исэн эмэгтэй болохоор одоо Gisele Bündchen байна. Тэгээд бас Gisele Bündchen Leonardo DiCaprio-гийн үерхжсэн бүх эмэгтэйчүүд дундаас Оскарын улаан ёсны ёслол дээр яг дагуулж алхсан цор ганц найз охин нь гэж явдаг. Өөр болцож исэн эмэгтэйчүүдийн хэнийг ч тэгэж Оскарын улаан ёсны ёслол дээр ингэж хөтөлж явж байгаагүй. Яг уу үерхжсэн өөр эмэгтэйтэйгээ Оскар дээр хамт очиж исэн. Гэхдээ одоо яг ингэж одоо сугталцаж хөтөлцөж очиагүй. Тус-тустай очиод тэгээ зүгээр үзэгчдийн судалт зэрэгцээд суусан. За тэгээ энэ хоёр маань 1999-өөс 2005 он хүртэл болзоод тэгээд 6 жилийн дараа ер нь салсан байгаа. Тэгээд Gisele Bündchen болохоор Leonardo DiCaprio-г ер нь одоо орхиод явсан гэж хэлж болно. Тэгээд үргэлжлийнхаа тухай Gisele ингэж хэлжсэн. Ер нь бол үргэлжлийнхаа туршид сэтгэл зүйн аягүй юм докторгүй байдалд их ордог байсан. Тэгээ тэр болгоныгоо одоо мансууруулах бодис арх тамхиар дардаг байсан. Тэгээ тэрийг болиё гэж би шийдсэн. Яг одоо ер нь миний байгаа байдал надад таалагдахгүй. Би өөрчлөгдмөөрэн би юм сэргэлт хиймээрэн гэсэн боловч Leonardo DiCaprio-гийн хувьд гэвэл өөрчлөгдөхөд бэлэн биш байсан. Тэгээ тийм болохоор би энэ харилцаанаас явахыг шийдсэн гэж хэлсэн байна. За ингээ 2005 онд энэ харилцаа дууссаны дараа 2005 онд Leonardo Израилийн модель болох Bar Refaeli гэдэг эмэгтэйтэй болзож эхэлсэн. За энэ эмэгтэй болохоор 1985 онд төрсөн. Тухайн үед болзож эхлэж байхдаа 20 настай байсан. Харин Leonardo DiCaprio 31 настай байсан. Тэгээ энэ эмэгтэй Gisele-с 5 насаар дүү, харин Leonardo-гоос 11 насаар дүү байсан. Одоо ер нь ингээл улам залуужаал тэгээд
найз охтуудаасаа ингээд насны зүрх нь бүр ингээд нэмэгдээл яваад байна заяа. За энэ хоёр маань 2011 он хүртэл үерхсэн. Ер нь бол 6 жилийн турш гэж хэлж болно. Гэхдээ 2009 онд нэг 6 сарын турш, хагас жилийн турш нэг завсарлага аваад тэгээд барын зүгээс хэлэхдээ би ганцаараа байж сурах хэрэгтэй байсан. Ер нь ганцаараа байж чаддгүй хүмүүс үерхлийн харилцаанд орох юм бол тэр үерхэл хизээ чи эрүүл үерхэл байдгүй. Яг ганцаараа байж чаддаг, ганцаараа байхдаа үнэхээр тухтай байж чаддаг хүмүүс хоорондоо үерхэх юм бол хамгийн им эрүүл үерхэл болдог гэж бар одоо энэ 6 сарын хугацаанд ойлгож авсан гэсэн. Тэгээ энэ хоёр маань буцаж нийлээд 2011 он хүртэл үерхэд салсан байна. За түүний дараагийн болцсон болохоор жүжигчин Blake Lively одоо Ryan Reynolds-тэй гэрэлсэн байгаа. Энэ жүжигчин маань урд нь Leonardo DiCaprio-той үерхжсэн байна. Blake Lively болохоор 1987 онд төрсөн. Leonardo-той үерхэж явах үедээ 24 настай байсан. Харин Leonardo DiCaprio 36 настай байсан. Түүний эксээс 2 насаар дүү, харин Leonardo DiCaprio-гоос 13 насаар дүү болж байна. За тэгээ энэ хоёр маань 6 сарын турш болцоод тэгээ ойр их сурвалж хэлэхдээ энэ хоёрын салалт айгүй юм эвтэйхэн болж өнгөрсөн. Тэг ямар нэг юм хэрүүл маргаа өрдөөсө болоогүй айгүй нөхөрцөг харилцаагаа хатгалж үлдсэн гэж хэлсэн байна. За түүний болцсон дараагийн хүн болохоор Victoria's Secret-ийн загвар өмсөгч Erin Heatherton. За энэ модель эмэгтэй 1989 онд төрсөн. Leonardo DiCaprio-той болцож эхлэхдээ 23 настай байсан. Харин Leonardo DiCaprio болохоор 38 настай байсан. Тэгээд Leonardo DiCaprio дахиад өмнөх найз охиноосоо 2 насаар дүү эмэгтэйтэй болцсон. Тэгээд өөрөөсөө 15 насаар дүү эмэгтэйтэй болцсон болж байгаамаа. За энэ хоёр маань 2012 онд болцож эхэлсэн. 2012 оны сүүлээр салсан. Жил хүрэхгүй хугацаанд үерхсэн байна. За 2013 онд Leonardo дахиад Victoria's Secret-ийн загвар өмсөгчтэй болцсон. Тэр эмэгтэй болохоор Tony Garn. За Tony 1992 онд төрсөн. Тэгээд тухайд болцож эхэлж байхдаа 21 настай байсан. Дандаа л ер нь 19, 20, 21, 22-тэй охтуудтай болцож эхлээд байгаа. Салаал залуух охин болоод. Тэгээд тухайд Leonardo DiCaprio болохоор 39 настай байсан. Тэгэхээр өөрөөсөө 18 насаар дүү эмэгтэйтэй болцсон гэсэн үг юм аа. За тэгээ энэ хоёр маань жил хагасны турш болцоод тэгээ 2014 онд салсан байгаа. Тэгээд 3 жилийн дараа буюу 2017 онд энэ хоёр маань хамт явж байгаа харагдсан. Тэгээд ер нь бол буцаж нийлсэн. Тэгээд тэр одоо эргэн нийлтэнэх юм сайн үргэлжлээгүй юм шиг үлээ. За 2014 онд салсан гэсэн штэ. Тэрний дараа 2015 онд дахиад Victoria's Secret-ийн модельтэй болцсон. Ингээ 3 дахь модель нь болцсон уу? Болцсон модель нь болохоор Kelly Rohrbach. За энэ модель маань болохоор 1992 онд төрсөн. Тэгээ болцож эхлэж байх үедээ 25 таа байсан. Энэ үед Leonardo болохоор 41 таасан. Тэгээд ер нь бол 1999 оноос хойш 2015 он хүртэл гэхэр чинь 16 жилийн турш болцсон хамгийн хөгшин эмэгтэй байсан гэж хэлж болно. Энэ Kelly Rohrbach гэдэг эмэгтэй. Яагаад тэгэхээр дандаа 19, 20, 21 гэж явж хагаад гинт 25 настай юм хамаагүй ичмэд хүнтэй болцож эхэлсэн байна. Гэхдээ насны зүрх нь 16 л да. За тэгээ энэ хоёр бас адилхан жил хагасын турш болцож байгаад 2016 онд салсан байна. За дараагийн Leonardo DiCaprio-тай нэр холбогдсон энэ эмэгтэй бол ер нь бол энэ бол айгүй юм том скандал болсон. Яг тухайн үедээ бүр үнэхээр хүмүүсийг гайхшруулж чадсан. Энэ эмэгтэй болохоор Rihanna. За энэ хоёр 2016 оны Coachella дээр хамт айгүй дотн байж байгаа харагдсан. Гэхдээ энэс гадна бүр сонирхолтой юм нь яг жилийн өмнө буюу 2015 онд энэ хоёр Playboy-ийн Mansion Party дээр үнсэлцсэн гэдэг бас ийм мэдээ гарсан. Тэр Playboy-ийн үдэшлэг дээр юу болсон гэдэг талаар зураг бичлэг байхгүй ч гэсэн Leonardo-гийн найз нь хэлэхдээ ямар ч үнсэлт болоогүй гэж хэлсэн. Харин тэр үдэшлэг дээр байсан өөр хоёр хүн хэлэхдээ тэр хоёрыг үнсэлцгийг харсан айгүй дотн байсан гэж хэлээд байгаа байхгүй юу. Тэгээд энэ тухайн мэдээ TMZ сайт дээр байгаа. Leonardo-гийн найз нь одоо хил амнаас цурхлаас хамгаалах гэж худлаа илсэн нь эсвэл тэр үнсэлцгийг харсан гэдэг хоёр хүн худлаа илснийг бол мэдэхгүй. За тэгээд энэ цурхал гарсны 3 хоногийн дараа Leonardo DiCaprio, Rihanna хоёр нэг одоо хүний төрсөн өдөр дээр хамтдаа очиж харагдсан. За үүний дараагаар 2015 онд болсон Rihanna-гийн 27 насны төрсөн өдрийг Leonardo DiCaprio хийж өгсөн, тэр үдэшлэгийг хийж өгсөн Billboard-ийн сайтн дээр энэ мэдээ гарсан. Ер нь бол хэдэн 7 хоногийн турш энэ хоёр болцож байгаа гэсэн юм цурхал гарч байгаа. Тэгээ энэ хоёр ер нь бол чимээгүй бие-биетэйгээ болцоор байгаа. Энэ хоёрын харилцаа яг жихнээсээ юм гүн гүнзгий харилцаа болоод байх шиг байна. Ягаад гэхээр Leonardo DiCaprio түүний төрсөн өдрийн үдэшлэгийг хийж өгсөн. Бүр яг баталгаатай төрсөн өдрийнх нь үдэшлэгийг хийж өгсөн гэдэг баримт байхгүй ч гэсэн төрсөн өдрийнх нь үдэшлэг дээр хамт байсан гэдэг баримт нь энэ байна.
гэсэн ийм мэдээ байгаа байхгүй юу. За тэгж жагаад 2016 онд Coachella дээр энэ хоёр хамт харагдсан гэдэг мэдээ Испани Vogue дээр гарсан. За тэгсэн чинь тэр сайт руу ороод үзсэн чинь 2016 онд яг Leonardo DiCaprio нөгөө Kelly Rohrbach гэдэг найз охиноосоо салсны дараа энэ хоёр буцаж эргэж нийллээ гэж байгаа байхгүй юу. Тэгээд тэр мэдээг нь доошо гүйлгээд утсан чинь ийм зураг байсан. Энэ зурган дээр болохоор яг энэ хоёрын үнсэлцэж байгаа нь ингээ харагдаж байна. Энэ болохоор нэг night club-д болсон ийм үнсэлт гэсэн. Тэгснээ өргөжлүүлээд ингэж байгаа байхгүй юу. Яг 2015 онд энэ хоёр болцож эхэлж явах үед харилцааны үргэлжлээгүй DiCaprio Kelly-тэй үерхэд харин Rihanna Travis Scott-тэй үерхсэн гэж байгаа. Тэгээд тэгсэн чинь яг хоёр талдаа ганц бий болсныхоо дараа 2016 оны Coachella дээр ингээ эргэж нийлэх гэж үзсэн гэж байгаа байхгүй юу. Тэгээд энэ night club-д үнсэлцэн харагдсан гэдэг ч байгаа. Ямар ч энэ хоёрын харилцааны хувьд гэвэл юм байна. За тэгсэн чинь энэ сургуулийн дараа ойрын их сурвалж ингэж хэлсэн байна. Энэ хоёр өрдөөсөө болзоогүй. Энэ хоёр үнэхээр сайн найзууд, хамт байхдаа тухтай байдаг. Дээрэс нь ижил сонирхолтой болохоор яг гадуур дотор айгүй их таардаг гэсэн. Тэгээд ижил сонирхолтой нэг газар ингээд тааралдаж таарсныг нь хүмүүс ингээд харсан байна. Ямар нэг романтик юм өрдөөсөө байхгүй гэсэн. Тэгээ энэ тайлбарт та нар итгэж гинөө итгэхгүй нү? Leonardo DiCaprio-гийн дараагийн болцсон эмэгтэй болохоор Nina Agdal гэдэг модель байгаа. За энэ модель эмэгтэй 1992 онд төрсөн. Болцож эхлэж байх үед 24 настай байсан. Харин Leonardo DiCaprio 42 настай байсан. Тэгээ энэ хоёр маань 18 насны зөрүүтэй хосууд болж байгаамаа. Энэ хоёр хэр удаан болзоод салсан гэж бодож байна. Яг Нинаг 25 хүрээл энэ хоёр салсан. Ер нь бол жил үерхэд 2017 онд салсан гэсэн үг. За дараа нь 2018 онд Camila Morrone гэдэг эмэгтэйтэй болцсон. За энэ эмэгтэй болохоор 1997 оны эмэгтэй. 1992 онд төрсэн охиноос 1997 онд төрсэн охин руу амар өсөрж байгаа экс найз охиноос нь 5 насаар дүү гэсэн үг. Тэгээ болцож эхэлж байхдаа Camila 21 настай байсан. Яг л ийм залуу охин. Тэгсэн чинь DiCaprio 43 настай байсан. 22 насны зөрүүтэй хосууд болж байгаа гэсэн үг байхгүй юу? За тэгээд одоо энэ 2018 онд гэрчээ 90 бараг ингээ 20 жилийн турш маш олон эмэгтэйтэй маш олон харилцаанд маш олон залуу эмэгтэйтэй маш олон харилцаанд ингэж явсны эцэст хүмүүс за энэ Camila гэдэг эмэгтэй энэ хоёр бол яг сууж магадгүй байна. Энэ хоёрын харилцаа бол одоо жихнээсээ юм гүн гүнзгий харилцаа болчлоо гэж ярьж байсан. За яагаад гэхлээр энэ хоёрын ойрын их сурвалж хэлэхдээ за Leonardo Camila хоёр 1 жилийн турш ердөөсөө бие биенээсээ холдохгүй хамт байж ирсэн. Үнэхээр бие биенээсээ ингээ холдож чадахгүй, тийм их дурлалцсан байгаа. Гэр бүлийнхантайгаа танилцсан. Тэгээ гэр бүлийнхэн хүртлийн харилцаанд айгүй дуртай байгаа гэж хэлсэн байна. Тэгээд бас яг энэ хоёрын харилцаа айгүй гоё байгаа гэдэг одоо мэдээний хажуугаар нэг юм хөөрхөн зураг гарсан. За энэ зураг дээр болохоор Каннын кино фестивал дээр Leonardo DiCaprio уцаараа найз охиныхоо зургийг авч өгж байгаа ийм зураг байна. 22 насаар дүү найз охиныхоо зургийг энэ ах авч өгөөд нь штэ мэдрэмжтэй авч байгаа мó хүмүүсээ мэдэхгүй л энэ гэхдээ. За тэгээ энэ хоёрын үлгэрийн харилцаа маань 4 жилийн турш үргэлжилсэн. Нилээ одоо үргэлжилсэн байгаа. Гэтэ яг салсан цагийн хардаа яг Camila-г 25 хүрээл салсан байгаа байхгүй юу? Яагаад 25 хүрэхээр нь салаад идэм бол үнэхээр тэгэж давхцал гэж таард юм уу эсвэл үнэхээр 25 чи надад арай л хөвгчтэй байна. Би одоо 40-тэй бидж би одоо 26-тай эмэгтэйтэй юу гэж болцохвдээ гэдэг юм бол эсвэл тийм байх нэжтэй байх уу. Тэгээ нэрийн салсан шалтгаан нь болохоор одоо ойрыг сурвалж хэлэхдээ холын зай үерхэл байсан гинэ. 25 хүрсэн болохоор биш. Гэтэ 25 хүрээд тэрийг үнэхээр салаад идэг бол тэрийг ямар ч хүн хүлэн зөвшөөрөхгүй л гүдэ те. Битэрийн салсан шалтгаан яагаад гэвэл манай найз охид 25 хүрсэн юм ч одоо салгаас явах вэ гэж ямар ч хүн хэлэхгүй л гүдэ. За түүний дараагийн болцсон эмэгтэй болохоор түүний нэр холбогдчихсан бас айгүй юм вайрал болсон хүмүүсийн нэг байгаа. Тэр хүн болохоор Gigi Hadid байна. За энэ хоёр 2022 онд буюу яг одоо өмнөх харилцаанаас нь салсны дараа нэр холбогдсон. Тэгээ Gigi Hadid болохоор 1995 оных. Тэгээд энэ нь анх удаа Leonardo DiCaprio экс-ээсээ эгчмэд хүнтэй болцсон явдал байсан. Өмнөх нөгөө Camila гэдэг экс нь 97 оных байсан гэсэн штэ. Тэгээ Gigi Hadid 95 оных. Тэгээ болоогүй бас анх удаа 25-аас дээш насны эмэгтэй буюу 27 настай эмэгтэйтэй болцсон явдал байсан. За тэгээ тухайн үед болохоор Leonardo DiCaprio болохоор 48 настай байсан. 21 насны зөрүүтэй болж байгаа гэсэн үг штэ. Тэгээ ингээд Gigi Hadid ер нь одоо тэр нэг хараалыг гэх юм уу тэр нэг 25 нас 25 нэмэх гэдэг зүйлийг ингээд хаалгыг цөм өшгөлж гарч ирсэн эмэгтэй гэж байгаа байхгүй. Гэтэ энэ хоёр бол албан ёсоор болзоогүй хамт зөндөө харагдсан. Тэгээ тухайн үед Gigi Hadid чинь бас одоо Zayn Malik-аас салцсан хүүхэдтэй охинтойгоо үлдсэн байсан. Тэгээд тэр үед чинь хүмүүс бас за одоо л ер нь ингээд Leonardo DiCaprio жоохон охтуудтай
одоо ингээ болсон. Одоо би ингээ жоохон төвхнмөр байна. Тайван яг юм сууршиж баймаар байна. Одоо яг юм жихнээсээ юм serious юм үерхлийг хүсэж байна. Тэгээ одоо гэр бүл эхнэр хүүхэд гэдэг юмыг хүсэж ингээд Gigi Hadidтай яг гоё ингээд одоо тий за одоо нэг ингээд жоохон намп суйдаа гэж үерхэж гин гэж хүмүүс ер нь айгүй юм сайшаалтай гэх юм уу одоо сайшаалтай л гэж хэлэхгүй дээ тий. Тэгэж хүлээж авсан. За тэгээд тэгсэн чинь энэ хоёр маань ер нь бол болцож амжаагүй гэх юм уу? Үерхэж амжаагүй гэж хэлэх нь зөв юм байна. За яасан бэ гэхлээр энэ хоёрын одоо зүгээс хэлэхдээ яг энэ хоёр өөртөө хэлээгүй энэ хоёрын одоо багийнхнаас хэлэхдээ энэ хоёр цагийг хамт гоё өнгөрөөж байгаа, хамт тухтай байгаа, хөвгчлөлтэй байгаа. Тэгээ би бинийг илүү таньж мэдж байгаа гэж хэлсэн. Яг тийм одоо хайр дурлалын тиймэрхүү хэмжээнд бол очиагүй байгаа гэд. Тэгээд энэс хоошоо хэдэн сарын турш энэ хоёр хамтдаа одоо зөндөө олон удаа харагдсан, одоо хоолнд орсон, үдшилэгт ч юм уу. Тэгээд энэ харилцаа өөрийн хэдхэн сарын турш үргэлжилсэн. За тэгээ 2023 онд одоогийн найз охин болох Victoria Secret. За энэ эмэгтэй болохоор Victoria's Secret-ийн модель байгаа. Тэгээ сая 2024 оны Victoria's Secret эргэж ирэхэд тэрэн дээр бас алхсан модель байгаа. За энэ эмэгтэй болохоор 1998 онд төрсөн. Леонардо Ди Каприогийн болж исэн хамгийн залуухан эмэгтэй. За тэгээ 2023 онд болцож эхлэхэд тэрээр 25 настай байсан. Тэгтээ арай 25 хүрээгүй байсан. Яг одоо сараараа явах юм бол 24-тэй байсан. Тэгээ Леонардо Ди Каприо болохоор 49 байсан. 48 49-тэй. Тэгээ ийм 24 насны зүрхтэй ийм хосууд байна. Тэгээ ер нь бол Леонардо Ди Каприогийн болцож исэн хамгийн жоохон эмэгтэй бас хамгийн их насны зүрхтэй эмэгтэй бол энэ болж байгаа маа. За тэгээ энэ хоёр маань одоо бараг 2 жилийн турш болцсон байна. Тэгээ Victoria одоо 27 хүрж байгаа. 25 наснаас дээш эмэгтэйтэй болцдгоо гэдэг бас энэ хараал жатгыг ч юм уу тэ энэ цуурхлыг бас эвдэж чадсан эмэгтэй. Тэгээ 24 насны зүрхтэй гэхээр ер нь бол бараг аав шиг нь барагч гэж аавтаа нь бараг найзууд. Аав нь бараг өөрөөс нь дүүчиж магадгүй. Эсвэл аавтаа нэг ангид сурж исэн ч юм уу тэ. Йоо тэгвэл нэр эвгүй юм тэ. Одоо тантай чамтай нэг ангид сурж исэн залуучин ирээдүйд хүүхдтэй чинь суувал яг уу. Тэгээ хөргөнчин болын ээж аав гэ ангиж хүүхд ороод ирүүл яг уу. Гэхдээ яг уу тийм амар хэцүү зүйл биш л ах. Тэсний энэ хоёрын харилцаа чинь бас зүгээр нэг юм хөнгөн харилцаа биш айгүй serious болж байгаа гэж бас эргэн тойрных нь хүмүүс хэлж байгаа. Тэгээ одоо Леонардо Ди Каприо 51 хүрж байгаа. Найз охин нь 27 хүрж байгаа. Ингээд яагаад ингээ анх удаа нөгөө 25 нас нэмэх гэдэг энэ зүйлээ эвдэж байгаа юм болоо гэсэн чинь миний болоор бол ингэж байгаа байхгүй юу? Би 50 хүртлээл зүгээр ингээд юу хүснэ хийчээ. Таалагдахгүй бол ингээл одоо салаал ч юм уу те. Тэг яг 50 хүрчээл за төхний дөө. За одоо томоожи дөө гэсэн байж магадгүй. За тэгээ энэ хоёр болохоор 2 жилийн хугацаанд ер нь бол маш чимээгүй ирэх байгаа. Гэхдээ олонний нүдээс нуугдаад идэг гэсэн утгаар өртөөсөө биш хамт байгаа харагддаг. Тэгээд Victoria гэж унших гэхдээ зөв юм болоо та хараад байгаа тий. Hello Vogue, this is Victoria Chiretti and we're Victoria Chiretti гэж хэлэх юм байна. Victoria Chiretti-гийн зүгээс хэлэхдээ одоо хүмүүсийн хоорондын үерхлийн харилцааны тухай мэднэ гэдэг бол яг гэр бүл найз нөхдөд олгогдож болох хамгийн тансаг зүйлээ. Хүн болгоны мэдээд авах ёстой зүйл биш. Яг цөөхөн хідэн хүнд л мэддэг юм айгүй үнэтэй тийм нандин тансаг зүйл. Тэгээ энэ тансаглаа бид нэр яг ингэж нууцлаг байлгаж агаад би айгүй баяртай байгаа. Тэгээ би энэ одоо Secret Garden буюу энэ нууцлаг цэцэрлэгт хүрээлэндээ айгүй хайртай байгаа гэж өөрийнхөө Леонардо Ди Каприото үргэж байгаа үерхлээ ийм нууцлаг хүний нүднээс далд байдаг цэцэрлэгт хүрээлэн гэж зөөрлсөн байна. Энэ бол надад зөвхөн үнэн санагдсан. Үерхэл бол ингэж бусдад гайхуулаад ингээл хамаг юма тоочоол байдаг зүйл биш. Гэхдээ нуун гэдэг нь ердөөсөө тийм одоо бүрийг нуун гэсэн үг биш шүү дээ. Үерхдэг гэж би үерхдэггүй үгүй байхгүй. Private болон secret гэдэг чинь хоёр өөр шүү дээ. Үерхлийн харилцаа ер нь бол яг л юм дотны хүмүүс дундаа ил байхад л зүгээр байдаг зүйл юм бэлээ. За тэгээ хүмүүс Victoria Chiretti-гийн хуруунд дээр нь бүгж харж эхэлсэн. Папараццийн дууранд маш том бүгж харагдаж эхэлсэн. Тэгэл хүмүүс за яг баттай болчлоо. 25 хүрснийхэн дараа салаагүй. Одоо бүгж харагдаж байна. Тэгэхээр яг гэрлэх санал тавьсан бололтой гэд. Тэгсэн чинь 2025 оны 1 сард Леонардо Ди Каприогийн зүгээс ингэж хэлсэн. Victoria Chiretti-тэй гэрлэх бодлого байгаа хин нэгэнд одоо хайртай гэдгээ батлахын тулд хин нэгэнд яг би чамтай жинхнээсээ толом чогломоор биш яг жинхнээсээ ингэж бүх юмаа зориулж ингэж одоо үерхэж байгаа шүү гэдгээ батлахын тулд заавал гэрлэлт гэдэг зүйл байх албагүй гэж хэлсэн. Тэгээ энэ дээр та нар юу гэж бодож байна? Гэрлэлт гэдэг зүйлээр үүртийн хайраа айгүй гоё ингэж батлах хэрэгтэй штэ гэж боддог үгүй юу? Эсвэл гэрлэлт зүгээр л юм бэлэг тэмдэгтүүд штэ. Гэрлэлээ гэж асуулаа гэдэл чамд хамгаа зориулж юм ста бүх юмараа хайртай дуртай гэсэн үг ердөөсөө биш гэж бодож гин үү? Яа гэм бол
Тэгээ би энэ дээр айгу эргэлцсэн. Нэг тал маань ер нь бол тийштэй гэрэлсэн хүн болгон айгу гоё ирэхэд байдаг биш. Чи надтай гэрлээч гэж гуйс ирнээл айгу муухай үерхдэг те яг юм үл хүндэтгсэн араар нь тавьсан зодсон нүдсэн тийм харилцаатай хүмүүс зөндөө байдаг. Тэгэхээр гэрлэлт кэрэлийн ариун нандин зүйл биш байд юм байна гэж бодсон. Эсвэл тэр одоо ариун нандин биш болгож байгаа зүйл нь хүмүүс өөрсдөө байх. Тэгээ заавал нэрийг гэрлэлтээр батлаад авах шаардлагагүй юм байна дөө гэж бодсон. Би ч одоо жоохон доо гэл гэрлээл ингээл цагаан дааш цөмсөөл гэж мөрөөддөг байсан. Одоо болохоор нэрээ гэрлэлээ гэд бүх юм гоё болчихно гэсэн үг биш юм ба штэ гэд нэг ерөнхийдөө тэгж боддог болсон. Та нар юу гэж бодож байна? Тэгээ би бас нэр ингэж сумар санагдсан штэ. Эмэгтэйчүүд л ерөн гэрлэлт мөрөөддөг. Одоо жоохон охтууд те хүнтэй гэрлэхийнсэн цагаан балааж гэж. Тэг яг эрэгтэй хүүхэд жоохондоо хүнтэй гэрлэхийнсэн хурдан хүний нөхөр болохынсан гэж мөрөөддөг эрэгтэй хүн байдаг болов. Надад энэ айгуу сонирхолтой санагдсан бас. За тэгээ энэ тухай та нар юу гэж бодож байна? Яагаад ингэж Леонардо Ди Каприо ингээл эмэгтэйчүүдээс салаад идэм бол тэгээ болцдог эмэгтэйчүүд нь бүр дандаа модельуд байгаа даа. Яг ийм модельоос таг эсрэг хүнтэй болцох болов юу гэж бодож байна? Ер нь айгуу сонирхолтой юм а тий. Тэгээ тэр октод нь ч гэсэн болцоод яваад ах юм. Тэгэхээр Леонардо Ди Каприо яг яаж татдсан бол алдарт нэрээрээ татдсан болов эсвэл яг ийм татдаг нэг юм эр хүний нэг тийм зан чанар байгаад байна уу? Тэгээд бас сүүлийн асуулт нь Леонардо Ди Каприо гоё залуу мөн үү? За дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye.